За өнөөдөр бид нэр эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр баярлан гэхээсээ илүүтэй ард нь одоо эрхэн зөрчигдөж байгаа энэ эмэгтэйчүүд хүүхдүүдийнхээ эрхийг хамгаалах нь нэн чухал асуудал байсан. Ийм учраас би 11 сарын 6-ны өдөр дүүргийн иргэдийн урлын дарга гэдэг энэ хариуцлагатай ажил албан тушаалыг аваад мөн дүүргийн гинт хэрэгс өрсөн сэргийлэх зөвлөлийн одоо даргын ажлыг давхар гүйцэтгэдэг юм байна. За ингээд ажлаа авсан цагаас хойш хүүхдийн байгууллагуудаараа дүүргээр тойрч үзээд хамгийн нэгдүгээрт одоо анхаарал татсан сэдэв бол за гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа энэ хүүхдүүдийн асуудал байсан. За тэгээд дүүргийнхаа иргэдийн хурлаар 2020 оны 12 сарын 18-ны өдөр хуралд оруулж тэргүүлэх юуны хурлаар тогтоол гаргаж за тэгээд тогтоолоороо болвол төр хамгаалах байртай болох нь нэн тэрүүний асуудлаа гэж ингэж үзээд за ингээд гэмт хэрэгс өрсөн сэргийлэх зөвлөлийн хүрээнд одоо хэмнэгдэж болсон одоо бүх төсвийг энэ хүүхд хамгааллын чиглэлдөө бид нэр хандуулж энэ байрыг олон улсын стандарт за Монгол улсын хэмжээнд юм жишг болох ус ийм байрыг бол нээж одоо өнөөдөр энэ эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрөөрөө энэ байрныхаа үйл ажиллагааг нээж байгаадаа баяртай байна. Нөгөө талаасаа энэ байр нээж байгаа хэдийч өдөрт ирж хүчирхийлэл төвтөж ирж байгаа хүний тоо багасаасай. Байр маань хөнгөө байгаасаа билээ гэж ингэ чин сэтгэлээсээ хүсэж байгаа. За асар үйлчлэгээ явж байгаа, сэтгэл зүйн үйлчлэгээ явж байгаа. Эрүүл мэндийн үйлчлэгээнүүд байна, нийгмийн ажлын үйлчлэгээ, хөгжлийн үйлчлэгээ, боловсролын үйлчлэгээ, холбон зуучлах үйлчлэгээ гэсэн ийм үйлчлэгээнүүдийг энэ байранд үзүүлнэ. За энэ үйлчлэгээг гүйцүүлэх албан агчдыг бас дүүргийн сэтгэл арга 2021 оны 2 сарын 28-ны өдрийн А17 үеийг захирамжаар бий болгож өгөөд за дүүргийн эрдэмтлэгчдийн хувьд энэ байрны төсөв дээр мөн одоо холбогдох зарлалуудыг нь баталж өгсөн байгаа. Тэг өнөөдөр бас энэ цаахан төв нээж ажиллаж байгаа дүүргийн шинэ өдрлөлт бас талархал өдр хийлээ. Тэг цаашдаа энэ төр энэ эсрэг бол тууштай хамтар тэмцэх ёстой. Тэг энэ бол ганцхан эмгтээчүүдийн үүрэг бол бас биш юм аа. Энэ бол одоо эцэг хүний ч үүрэг байна, одоо ах нарын ч үүрэг байна, ах нарын ч үүрэг байх болохоор энэ бас хөрөлцөн ирсэн юм аа. Тэгээд цаашдаа ажлыг нь улам дэмжиж явна. Тэгээд манай сангаас нэг сайд төрөний амьдг үргэж чинь энэ үр тийм их зүйтэй зүйлтэй зарцуулаарэ хамгаалах байруудад хин одоо ирдэг вэ гэхэлэр мэдээж гэр бүлийн хүчирхийллийн хохирогч болсон ээж аавууд за дээрэс нь үл хайхрах буюу одоо ээж аав нь одоо хүүхдийг орхигдсан байгаа одоо эсвэл одоо архины хамааралтай эцэг эхчүүдийн харах хөнгөө харгалзах хөнгөө байгаа хүүхдүүдийг ч гэсэн одоо хамгаалдаг байгаа. За манай яамны харьяа одоо 108 төв байна тийм ээ 108 одоо хүүхдийн дуудлагын утас байна. Түүгээр одоо бас хүүхдүүд холбогдоод өөрсдийнхөө талаар одоо хүчирхийлэлд өртөж байна уу тусламж хэрэгтэй байна уу гэдэг мэдээллүүдийг өгдөг байгаа. За и тусламж цэгийн маань гэж цахим хуудсыг бид нар бас нэвтрүүлсэн байгаа. Түүн дотор энэ хүчирхийлэлд өртөж байгаа хүмүүсийн сэтгэл зүйн ер нь бас тусламжийг үзүүлэхээр сэтгэл зүйчд ажиллаж байна. За хүчирхийлэлийг даван туулж байгаа эмэгтэйчүүд бас өөрсдийнхөө туршлагыг бас тавиад түүн дээрээс одоо бас өөрөө ч гэсэн би ганцаараа одоо бас биш юм байна. Үнийг даван туулж болдог юм байна. Би одоо зоригтой байх хэвээр байна гэдэг ч юм уу тийм ээ. Тийм одоо үлгэр дуурайлтыг эмгтээчүүд манд бас аваасаа гэсэн үгнээс ий тусламж гэсэн цахим хуудсыг нэвтрүүлсэн байгаа. Эмгтээ дарахтаа, эмгтээ хурлын дарахтаа дүүрэг маань маш богино хугацаанд тийм ээ энэ байрыг бас бий болгоод өөрсдийнхөө хүч чадлаар ингэж бас тохижулж өнөөдөр нээлттэй хийж байгаад нь бас талархлаа дэвшүүлье. Манай яамны хувьд мэдээж одоо
түр хамгаалах байр, 19 түр хамгаалах байр, тийм ээ. Бүх орон нутгаар одоо энэ үйл ажиллагаагаа явуулж байгаагийн хувьд мэдээллийн сангуудын бас сайн үүсгий, илүү одоо эргэх холбоотой бай гэдэг ажлуудыг эхлүүлээд явж байна. И тусламж зэгэм ингээд бас цахим хуудсыг нэвтрүүлсэн байгаа. Түүгээрээ хохирогч болоод эргээд нөгөө эргэх холбоотой ажлуудыг хийж байгаа. Тэгээд тийм учраас цахим одоо хэрэгсэлж гисэн бас байх хэрэгтэйгээд өнөөдөр бэлгэдэж ирсэн байгаа. Манай бэлэг компьютер. За мөрөөдөл гэж. За баяр хүргэе. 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 Албан хаагч, ажилчид, ахагч нартай маш их баярлалаа. Тэгээд энэ хүчирхийллийн эсрэг тэмцэж байгаа үйл ажиллагаанд оролцож байгаадаа маш их баяртай байна. Тэгээд миний зүгээс бүх аав ээжүүдэд хүчирхийл, үр хүүхдүүдээ хүчирхийллээс хамгаалж, тэгээд танилцж байгаадаа гэж хүсэж байна. Баярлалаа. Аа, баярлалаа. Усан сэлэлтийн хэрэг хэрэгтэй юм байна. За. За өнөөдөр эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах энэ өдөр манай Баянгорт үүрэг гэр бүлийн хүчирхийлэлд автсан эмэгтэйчүүд хүүхдүүдийн төр хамгаалах байраа албан ёсоор нээж байна. Өнгөрсөн хугацаанд манай 9 дүүргээсээ ганцаараа төр хамгаалах байргүй байж ирлээ. За энэ нь өөрө нэг талаасаа хор хохирол ихтэй байлаа. А нөгөө талаасаа одоо хоногт 16-аас 30 гаруй 40 орчим одоо гэр бүлийн хүчирхийллийн дуудлага ирж байгаа. Тэгэхээр нэгэнт гэр бүлдээ хүчирхийлэлд автсан гэр орондоо байх нөхцөлгүй болсон байгаа учраас бид одоо төр хамгаалах байрыг нэн тэргүүнд хийх ёстой байна гэж одоо энэ шийдвэрийг гаргаад өнөөдөр албан ёсоор нээж байна. Хэдийгээр төр хамгаалах байр нээгдэж байгаа хэдий ч гэсэн энэ тоо багасж энэ байр одоо хүчирхийлэлд автсан хүмүүс ирэхгүй байх нь нөгөө талаас одоо их сайн. А тэгэхээр энэ хэмжээнд хүртэл манай Баянгол дүүргийн иргэдийн хурал гинтэргээс өрчин сэргийлэх зөвлөлийнхэн маань одоо хамтарч ажиллана гэдгийг бас хэлмээр байна. Өнөөдрийн энэ өдөр бол миний хувьд одоо энэ гинтэрэг за гэр бүлийнхаа хүчирхийлэлд өртөж байгаа энэ эмгэгтэйчүүдэд хамгаалах энэ орчин нөхцөлийг бүрдүүлж чадчихагаараа одоо бас энэ одоо баярын эрхийг хамгаалах өдрийн онцлог нь одоо болж байна гэж ингэж харж байна.